За, hi guys, we're back. За, одоо бид гурав. А, утасны дугаарны талаар ярих хүсэж байна. Тэгээд энэ талаар болохоор ягаад ярьж байгаа вэ гэхээр зарим оюутнууд 93 та нөгөө нэг new student orientation дээр ингээд нөгөө ямар мобайл зардсан бэ тэрэн дээр? Тим мобайл юм уу? Үгүй ээ, шал өөр нь шүү дээ. За, нэг шал өөр үнэтэй. Утасны нэг юм service зардсан юм аа? Spectrum юм уу? Spectrum. За, нэг тим утасны дугаар тим юу гэдэг юм сүлжээ гэдэг юм байна. За, тэрийг ингээд зархаар амар үнэтэй байдаг гинэ тэр нь бараг $40. За, тэгэн гоот тэрийг ингээд шууд шахчд юм байна оюутнуудад. Оо, энийг аа, энэ дугаар чамд хэрэгтэй гэж. Тэгэн гоот нөгөө юу анх удаага ирж байгаа хүмүүс, энэ хүмүүс хүмүүс шууд оо авах хэрэгтэй юм байна гэж авчдаг. Шууд гэрээ гэж. Тийм, тэгээ шууд ингээд утасны дугаараа тэндээс амар үнэтэй юм авчдаг гинэ. За, тэгхгүй манаха. Аа, одоо бид гурав хэлнэ. Аа, яг гоё нь хэлнэ. Чамд ашигтай биднес сонсороо. Аа. За, бид гурав одоо ямар утасны дугаар энэ утасны тэмц сүлжээ ашигладаг вэ гэдгээ ярий. Тэгээд ерэн ямар нь ашигтай байдгийг, ямар нь одоо хэрэггүй байдгийг гэдгийг та нар өөрсдөө сунгаад, өөрсдөө тэрнийгаа нөгөө research сан хийгээд тэргийг шийдэрээ. За, тэгээд би одоо өөрөө ярья. За, би хоёр болохоор минтиг ашигладаг. Хоёроо. Чи яаж ашигладаг шүү дээ. Тэгээд би хоёр болохоор минтиг ашигладаг. А минт нь болохоор нэг тийм арай л хямдах юм шиг санагдаад байна надад. За, яагаад вэ гэхээр би тэр анх ирээд сарын 20-оор авч яасан. Сарын 20-оор аваад ингээд явж исэн чинь оо жилээр нь авахаар сарын 15 болд юм байнгээ. Тэгээ тэрнээс хойш би тэр ингээд баян жилээр нь аваа. Манай нөхөр би тэр жилээр нь авах хэрэг юу? Жилээр нь авах нөхөр шууд жилээрээ тооцоогоо идэг. 12 сараар нь тооцоогоо юм байна. Шууд одоо сарынхаа 15-аар шууд бодоод 185 болж илүү 165 болж илүү нэг тэр авцаар такс макс норж ирээд. За, тэгээд авчгаар амар амар заяа. Үнэхээр яг тийм дата мата одоо кампус дотор байх тохиолдолд бол битээр одоо тэр чинь 5 гигабайтын дата сар болгоо орж ирдэг. Тэгээд сүлжээнд угаасаа үнэгүй unlimited Монгол руу бас залгаж болно. Тэгээд тэрэн дээр нэмэгдээд нэг тийм лимит байдаг те тэр чинь а 10 минутын их ч үлээ 10 кол ч үлээ тийм гадагшаа орон нутг руу одоо Монгол сонгол руугаа ярих боломжтой. Тэгээд тийм эрэхтэй байдаг болохоор би тэр шууд оо за минттайгаа минт жоохон сүлжээ муу санагдсан. Жоохон ингээд одоо даунтаун руу орсон чинь нэг сүлжээ нэг юм 2 3 4 ингээд фул орж ирдэг гэсэн үг ер нь ховор заяо. Тэрний анги бүр нэг амар сүлжээ сайтай хотын төв мөвд байд юм шиг байгаа. Энд бол нэг ихэнхтэй л 4 3-тай. Жоохон сүлжээ муу. Гэхдээ яг үнэхээр ингээд уцаар ярьж мархад бол асуудалгүй. За, тэгээд жилийнх нь болохоор битээр тэгж жилээр нь тооцоо хийж авдаг. А, гэхдээ нөгөө шинэ ирж байгаа оюутнууд маань шууд жилээр тооцоо хийхгүй штэ угаасаа тэгж ирэхгүй бид нэ. А, тийм болохоор тэрэн дээр нэг ийм үе юунууд гарч ирд юм бэлээ. Дийлүүд гарч ирсэн бэлээ. Юун дээрээ вебсайтн дээрээ. Тэгүн гот ингээд зарим дийлүүд нь болохоор 3 сарыг сарын 15-аар авах ч юм уу тийм дийлүүд орж ирдэг. Тэгэн гот одоо яг одоо зарлагдсан байгаа дийлэн болохоор 3 сар нь 15-аар бодогдсон гута unlimited нөгөө дата орж ирд юм бэлээ. Гэн 30 ингээл анх ирж байгаа үеинд бол амар ашигтай байгаа хгүй тий 45 долллараар чи 3 сар аван гэсэн үг шүү дээ. Тэгээд unlimited data. Oh my gosh, надад юм хэлсэн бодос. Friday, Christmas дотор бас амар олон хэмдэр. Тэгээд гол нь нөгөө нэг commitment-ийн гэрээ гэж байгаа. Тий. Тэрийг бас айгуулсан. Унших хэрэгтэй. За, тэр нь юу гэхээр за жишээлх юм бол за 15-аар unlimited мөртлөө заавал 2 жил эмчлэнэ байх ёстой ч юм уу те хэрвээ тэрнээс өмнө гэрээгээ цуцлах юм бол буцаагаад 25 болно ч юм уу 30 болно гэдэг тийм одоо тийм чики тийм хүмүүсийг жоон толгойг эргүүлсэн тийм гэрээнүүд ер нь бол энэ Америкийн юм байдгий шүү. Тэгэхээр тэрийг сайн анхаарах хэрэгтэй шүү. Аа 15 гэж байгаа юм гээс авчи гэд гэрээгээ уншихгүй тэр нөгөө commitment гэдэг юмыг ойлгохгүйгээр тийм гэрээ хийчих юм бол дараад нь өөр одоо сүлжээр шилжихэд бас айгүй төвөгтэй болчихно тий. Яа тэгэхээр минт чин бол ер нь бол зүгээр симл өгч байгаа. Эсвэл утасны дугаар. За, одоо нэг 14 15 авчийн бүр сим гүрч болчих. И симтэй алцсан. Тэгэхээр зүгээр тийм и сим ч юм уу зүгээр дугаар өгөөл тэгээл нэг датаны ирэх мэрх гээл ингээл сүлжээ оруулж өгөөл ингээл явчих. Харин өөр том карьерүүд буюу одоо гөр том
утасны компаниуд болохоор дугаар дээрээс нь манад нэгдснээр ийм утас одоо өгнөө ч юм үнгүй өгөх утас хямдруулах ч юм уу тиймэрхүү дийлүүд бас байдаг ер нь. Тэгэхээр тэр дийлүүдийг бас харж болно. Гэхдээ тэн дээр нэг ийм юм байгаа. Нөгөө ганцаараа орох юм бол мэдээж айгүй ашиггүй тийм юм байдаг. Тэгэхээр нөгөө нэг шинэ ирсэн оюутан ч юм уу сквал юнит ч юм уу сквал хин нэгний одоо нэг жил байцсан, 2 жил байцсан ч юм уу тиймэрхүү хүмүүсүүдтэй нийлээд нөгөө family plan дотор нь орчих юм бол бас айгүй тийм боломжтой. Жишээлх юм бол за нэг family plan $150 family plan байл гэж бололтой. Тэр family plan дээр лимит заага 5 үнэл байх боломжтой гэдэг ч юм уу тий. Тэгсэн мөртлөө одоо line нэмэх тоолонд одоо нөгөө утас одоо шин гарч байгаа утсыг 50% хөнгөлөлттэй 80% хөнгөлөлттэй бүр зарим газруудад бүр өнгөөч өгч болдог. Ер нь 2 жилийн хугацаатаа ингээд ашиглаад ингэх юм бол тэр утсаа авах боломжтой байдаг ч юм уу. Тим дийлүүд бас байдаг шүү. Тэгэхээр яахгүйгээр хамгийн эхлээд миний хараа social security number авчих. Тэгээд одоо иргэн тойронд чинь family plan ашигладаг T-Mobile дээр, Verizon дээр, Squall одоо AT&T дээр тийм family plan ашигладаг хүмүүс байна уу, тэ? Тэгээд дээрэс нь line нэмээд ямар дийлүүд байна? Одоо утас байхгүй ч болж, утасгүй ирсэн байж болж, тэ? Тэгээд тэр одоо шинэ утас авах сонирхолтой ч юм уу. Тэгээд нөө мөнгө нь байхгүй байж их юм бол тийм плануудыг сонирхоод тэгээд тэр хүмүүсүүдийн доор шинээр line үсгэхэд line гэдэг нь одоо нэг шинээр нэг юм бүртгэл үсгэхэд тэгээд утасны дугаараа тэр газраасаа аваад тэгээд шинэ өөрөө сонирхож байгаа хямд одоо өөрийнхөө санхүүдэд тойруулаад юм нөгөө тохирсон утсыг авч болно. Асуулт. Аа за. Нөгөө битээр ерөөс ирснээсээ хаш ерөөсөө тийм нөгөө юуг сарын одоо нэг ямар нэг юм утас авсан ч юм уу эсвэл одоо юу ч авсан байх нэг юм Америкч нэг ингэдэж штэ сардаа ингэ лизм маягаар авдаг одоо ингээд утас авчдаг тэнгуутаа сардаа тэдэг төлөөд ингэдэж явсаргаад жилийн дотор төлөөд дуусгах ч юм уу нэг тийм юм ингэ байдаг штэ тэрийг ерэн бид нэр авах боломжтой гэдэг юм уу international оо тий тэр чинь харин одоо нөгөө family plan-ы доор байгаа за тэгэнгүй ямар мэдээлэл хэрэгтэй гэдэг за минийхаар бол санхүүгийн оноо бас мэдээж хамаа ер нь бол айгүй чухал байр эзлэн энэ дэр тэр чинь кредит оноо гэж ярьж байгаа тийм ээ. За би тэр дээр яг тэгээд би нөгөө нэг ягаад иргэн тойрондоо family plan ашигладаг өөр одоо T-Mobile, Verizon, AT&T гэх том ийм компаниудыг сонгож ашигладаг хүмүүсийг хайгараа гэдэг нь тэр хүмүүс чинь нөгөө family plan-тай санхүүгийн хангалттай оноотой байгаа. Тэгээд зөвхөн тэр хүмүүс дээр доод талд нь нөгөө line үүсгэж ороод тэгээд утасны дугаараа авна. Дээрээс нь одоо хямдралтай утас аваад тэр хүмүүс аль хэдийн ингээ build up хийсэн benefit-ийн чи доор нь ороод боломжтой болчих жоохгүй. Тэрийг нь аваад тэнгуут л яг хуу тэр нөгөө өгж байгаа нөгөө мөнгнөөсөө одоо шинэ 150-ыг 5 өгдөг бол $30-ын өгөөл. Тэр бас өөлтөөл орно гэсэн үг шүү дээ. Unlimited data, unlimited call, unlimited text-тэй. Тэгээд $30 өгөөд утас завчих жоохгүй чи. Тийм ба. Гэхдээ нэг юм байна. За 80 үнгүй утас өгсөн бай. $700 утасыг үнгүй аваа гэдэг ихсэн. Нэг кач аа. Тэр нь юу гэхээр $700 үнгүй өгөөд $700 утасыг үнгүй өгөөд дугаар өрөө баярлаа явж ирсэн. 3 сарын дараа өө би явлаа. Би эндээс гараад би өөр гар юун дээр орлоо гэх юм бол тэр $700 чинь 700-аар аа болтой. Тэгэхээр тэр $700 өгдөө л гэсэн үг. Тэгэхээр хэр ихэнх тохиолдолд 24 сар гэж байна. 24 сарын турш тэр утсаа ашиглаад дугаараа ашиглаад явах ёстой тийм коммитмент байна. Тэгээд 2 жил ашиглацсныхын дараа тэр утас чинь чинийх болно л гэсэн. Тэгээд чинийх болоод шинэ утас авах боломжтой болж байна. За тэгээд тэр 2 жилийн дараа тэр утсаараа яа нү ин ү зарну инглүү тэгнү монгол явуулну тэр бол хүний асуудал болж байгаа юм л да. Тийм мэдээлбэ. За гих мөчлөө ингээм амар олон трикуд байд юм лээ шүү. Тэгэхээр 93-та одоо дөнгөж ирж байгаа оюутнууд маань шууд битгий ингээд утас мэсний дугаар аваарэ. Сайн судлаад хажуу одоо дөнгөж анх битэр ирж байхад бас тэгжсэн байхгүй юу?
минтийн дугаар авсан чинь нэг дугаар авахад дахиад нэг дугаар бэлгээр иржсэн. Аа тий, чинь 7 өдрийн. Би 7 өдрийн үүтэй. Тэгүн гоот чинь биш тий, тэр их чинь заавал 3 сараар нь чит хөлбөр хийж авах шаардлага болчихж байгаа байхгүй. Тэгүн гоот одоо тэрийг бол манайхан одоо бид нэр одоо тэр үед иржсэн ойтод бас ярим нь ингээд хой одоо ихнэр нөхөр хоёр байлаа гэхэд нэг тийм дугаар авангуутаа нөгөөх нь 7 өдрийнхоо ашиглан гутаа тэрийг ингээд цаашгаа сунгаа авчрах боломжтой. Тэгүн гоочин тэд нар чинь ингээд амар ашигтай болчихж байгаа байхгүй. Тэгэл угаасаа бид нэр энд ирээ 4 жил сурч угаасаа сурхаас цааш анхнаасаа даваад гээлтгээр нэг карьераа сонгоод тэрэндээ ингээд коммитед байгаад ингээд явах юм бол хэм бол мөнгө энэ төр нэмэгдээд байх юм л шүү дээ. Тийм тэгэхээр чи ингээд бас л ядчих та нарт ингээд нөгөө түүх үсээд бас ингээд нөгөө чипер болох боломжтой байд юм лээ. Нөгөө дискаунт одоо энэ 2 жил ашиглан гэсэн бол 2 жилдээ ашиглачаад солих чим үу тийм ихөө боломж. Тэгээ дээрэс нь яг хуу миний хараал нөгөө угасаад ирж байгаа үед нь ер нь миний зүгээр ажиглаж байгаагаар нэг хідэн сар болоод шинэ утас авах нөгөө хүсэл тийм үү угасаад ер нь шинэ төрлийн утас авж байгаа юм л та. Утас шүү энэ утасны дугаар биш дугаар шүү зүгээр утас авж байгаа. Тэгтээ тэр хүмүүс нөгөө нэг энэ нөгөө план family plan гэдэг юм байхгүй учраас заавал нөгөө бэлэн мөнгө өгч аваад байгаа. Эсвэл одоо ингэ чи шиг кредит картаараа а тэгтээ шинэ утас авж байгаа хүмүүс бас ингэдэг шүү. Одоо сайн бит хоёрыг яхад болохоор утас авахын шууд чи ямар карьертэй вэ гэж шууд асуугаал. Тэгээд тэрнээр чи карьераа өөрчлөөд авч болно. Одоо жишээлбэл ингэ 2 жил болчиход 2 жилийн дараа утас авах гээд ингэж байгаа бол тэрнээс өөр карьер ихтүүлж бас болно. Одоо жишээлбэл тийм юм юм гэдэг. Минт хаяад өөр юм. Одоо шинэ за би Team Mobile Mint дээр байла. Mint дээр би 1 жилээр нь мөнгө төлцөн. За $180 төлцөн. 1 сар ашиглангуудаа Team Mobile руу орё гэв. Ингэж яхад Team Mobile ч юм уу эсвэл өөр одоо жишээ нь өөр карьерүүдэд тийм нэг оффер өгдөг. Ямар оффер өгдөг вэ? Манад нэгтчих би таны энд гарах мөнгө ч өгё. Тийм чи чиний тусгаан дээр төсөн гэсэн шүү дээ тийм юм байгаа. Чи тэрийг нэг товчхон гоё. Тэр яг хуу зүгээр ийм юм байдгийг зүгээр. Зүгээр яг хуу зүгээр хэлэхэд нөгөө за угаасаа компаниуд чи бие биентэй өрсөлдөж байгаа. Тэгээ нөгөө би хэлээд байгаа нөгөө commitment гэдэг зүйлээ сайн анхаараагаа гэдэг нь манагаас гарах юм бол одоо хугацаанаас өмнө гарах юм бол team төвөрийн торгуул төлнө ч гэсэн юм байж байгаа. А сүлжээгээ хаалгах тийм төрөгийн тоо юу төлн мөлн ч гэсэн юм байж байгаа. Янз бүрийн юм байна. А тэр одоо нөгөө янз бүрийн гарах төлбөр тооцоонуудыг шинэ карьерийн компанич нь төлж барагдуулъя. Манад нэгтчихэ гэдэг тийм саналууд ирдэг л гэсэн үг. Ер нь бол тийм саналууд байдгийн шүү бас ер нь. Ой юм бэ. Тэгэхээр яг ер нь бол компаниа судлаад компаниа сайн байгаад аль саналууд нь чамд өөрт чи айгүй тохирж ийн вэ? Ямар хугацаанд тохирж ийн вэ гэдгээ сонгоод тэгэл яг тэр хугацаанда committed байх юм бол ер нь бол айгүй давуу талтай л тийм байж байна. Тэгэхгүй ямар ч юм их тэгдэж байна тий. Тийм л. Өөр ямар нэгэн чамд асуулт мосолт өгнө үү? А тэгэл нөгөө нэг зүгээр яг нэг чик хэлэхэд за minted ороод $25 ч юм уу $15 ч юм уу. За ер нь бол нэг 15 одоо $15 болсон байна. Одоо 15 байгаа юм билээ. Тийм ээ. $15-оор орчлоо гэж бодлоо гэхэд зүгээр чик байгаа. Тэрний үүхээр за 2 сар хэрглэчихээ 3 сар хэрглэчихээд минт л үгээ залга зая. Залган гутлаа. А за би ингээд өөр карьер руу орох чинь аа. Тэр карьер маань $10-ын одоо план байна. Надаа. Тэгсэн мөртлөө надад unlimited data үгүй гэж юм. Эсвэл 10 гигагийн дата үгүй гэж 15 гигагийн дата үгүй гэж байна. Тэгэд би ингээд солимоор байна гэд гэрээгээ цуцламаар байна гэд хилээд ингээд үз. Тэгээд зүгээр яг хуу зүгээр нөгөө одоо сайн оператор те компанийн сайн customer service-тэй оператор чамтай холбогдох юм бол чамд оо бид нар танд яг $10 чинь 15 гигабайттай юг өгё. Гэтэ offer change хийж болох юм шүү дээ. Одоо өөрчлөлт тийм боломж гарч ирдэг. Тэгэхээр хүн энэ тааруулзаад зүгээр ёо. Ажиллал. Тэгэхээр ер нь бол 1 сар болоод 2 сар болоод ашиглачаад зал. Ер нь бол залгаад үсгэл хэрэгтэй юм. Хэрэглэж чи авч үлдэх гэж л нэр тийм байна. Тийм боломжууд байдаг юм. Ёо. Mobicom Unitel 2 өрсөлдөж шиг л ирж өрсөлдөж байгаа шүү дээ. Тийм байна. Тэгээ Монголд дугаар нэг 2000 гарч лөө нэг зөв рандом дугаар аваад тэгэл нэг хэвлэл дата мата авал явчих тий. Тэгэл энд ирсэн чи ёо бүр амар үнтэй тэгэл шок нэрчсэн.
мэддэг шүү дээ. За тэгээд энэ шоконд ороод яг энэ хүүч чинь шоконд ороо явж байгаа хүмүүс яг. Тэгээд одоо шоконоос гарцсан. Шоконд одоо бол тасан зогсоод 100 доллараа. Утсны дугаараа шууд ингээ хамаанамаг юм авалгүйгээр анханаас бас ингээ хүүхэн судалгаа мудалгаа хийгээд тий. Ойр орчмоо хүмүүсээс асуугаад тийж аваад өөртөө ашигтай нэг боломжийн тий бас өөрийгөө бодсон юм авах хэрэгтэй юм биш үү манайха. За тэгээд энэ тал дээр бас утсан дээр мэдээлэлтэй хомс одоо бидний хуваалцаагүй юм танарт байгаа бол бас хуваалцаараа. Тэгээд баярлалаа guys. За баярлалаа. Bye.